Энэ видеогоор би та нарт нэг кино хамтдаа үзэцгээе за юу. За, тэгээд энийг бараг 5 4 5 хэсэг болгох. Энэ чинь бүр хэн нэг юм хардан манайхан. Арай л юм. Миний яаж яхад буцсан маа, тийм их бичлэг хийхгүй, тэгээ шууд олон юм буцаад байлгүй эхлүүлцгээе. Зэлээ сонголт. Чөлөө авчлаа. Юу чөлөө? 7 хоног аялалд явчхаад ирье. Юу аялал вэ? Оргил Болдоо энэ тэр хотоос гарч байна гэнэ. Хөөе. Тэгээ тэд нар түрүүлэн явчих юм уу? Тийм ээ, тийм. Би одоо очлоо. Ямаа бэлээд байж байгаарай. Ээж, юу болсон? Аялал бэлдээ? Хэвээ баярлаж гэж шүү дээ. Өө. Цэний цэнийг хараад тах. Бэлдэж өгч юм да. Нээрээ би за аялалд явах юмсан юм. Би талт нь 7 хоног байхгүй. За, уг л аялаад явж идэх хүмүүс гэж хаа байдаг тийм юм хаа. Явахынхаа өмнө усанд ордог гэсэн зайл. Би чамайг барина даа. Хой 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 хой, яах гээд байгаа юм бэ? Чамайг юм уу бэлдсэн юм уу? За, бэлдсэн байвал би л хариуцахгүй шүү дээ. Болоо. Хоо. Одоо би бараг юм. Дум ба дум ба дум ба. Нико, дугуй мартваа. За за. Йой, sorry. 50 юм үзэхгүй би. Тэр утасны эзний дуусгаад. Ой, энэ хоёр яг гэдэг нь. Нэг юм буруу санагдаад байна. Энэ хоёр юм. Оо, амар ээ. Хамгийн юм унгаах нь л дээ. За, би чи энэ яг киноны нэг байж энэ яг нөгөө энэ чинь болохоор нөгөө хамгийн өмнө харах гэдэг нөгөө юу л өөрт багажинд суугаад явчих байх л даа л гэж бодож байна. За, бүгдээрээ бэлэн болсон. За, бэлэн манайхаа? За, явах уу? За. Оо, би бас ийм биш явах юмсан. Хамгийн амар нь ингээд нэг хашааны юм хаахгүй. Ее, хамаг юм гаргачихсан. Өө, сайхан дуу тавьсан шигээ. Та нар сонсохдохгүй хальтаа. Хөөе, хайраа, энэ юу вэ? Аа, наад чинь ажлын Пүү. Хөгтэй аялал гэж. Манайхаа багажиндаа найзуудаа хэлсэн биз? Санаа зоволтгүй ээж. Аа. Яа, хөдөө нутаг эх орон минь. Даагуур чинь сүлжээ байна уу? Алгаа. Энд ч бас байдаггүй. Надаас гадна сайн асууж иж байгаа. Энэ овоо нэрийг залгаарай гэсэн. Энэ сүлжээгүй гэж хайран яаж мэдэх вэ? Хөөе аав аав орсон энэ. Сүлжээ орсон юм. Оо ашгүй. 99 17 74 51 гэж залгаа. За маа битгий дэлгэрээ. Аа байна уу? Аа за найз нөгөө овоон дээр нь ирчлээ. Тий. Гурван салаа зам уу? Байна байна. Урд дуур юу гэнэ? Байна уу? Байна уу? Оо, сүлжээ. Оо сүлжээ онцлог тэгээд. Оо. Алцгүй гарав. Болохгүй байна. Байхгүй наа. За ерөөсөө энэ урд замаараа л явъя. Тэгээ урд замаар явж болох ч юм уу, үгүй ч юм уу яаж мэдэх вэ? Болно болно. За явцгаая. За тэгжээ одоо нэг осолд орж тэнэгтэх үү те. За Монгол кино юм чи одоо юу ч яах вэ те? Аним зэним дийл тэгдэг болохоос осолд оронгуут осолд болохтой шууд нэг өөр ертөнц рүү очдог жах шиг те. Чи ер нь зөв замаараа явж байгаа гэдэгтээ итгэлтэй юм уу? Гэхдээ энэ хавьд чи ямар ч амралтын газар айл майл ерөөсөө харагдахгүй дээ. Хөөе яа болгоомжтой. Яа чи юу дайрч үү? Юм дайрсан уу? Чимээгүй яв. Юм зам яриад яриад алчаагүй зү. Алчаагүй зү гуйж. Дугуй хагацсан. Аа ёо тийм ээ. Аа манайхаа нэг гоё санаа төрчлөө. Тэр нөгөө дугуй зөөсөн шүү дээ. Ээ чаваас одоо өөдөө хийсэн ч болоо. Ээ чаавас. Энэ чи одоо юу юм бэ? Үгүй энд ач гэсэн ачаа бараа хаана байна? Бид хоёр бол хатсан шүү дээ. Харин тий. Ээ чаавас энэ хоёр. Туслаарай. Ээ чаавас. Нэгэнт одоо юм болсон юм чи. Ус биш ээ. Дугуйчгүй, машинчгүй ч боллоо доо энд. Миний байж байгаа за. Айл орж ир. За юу минь. Одоо энд одоо хомдог л байгаа даа. Өө тийм. Энэ хавьд одоо хүн байгаа болов уу? Байх нь байгаа хаа. Гэхдээ хол ойроо өгдөг л байна. Чи ингээд таны уур чинь хүрж гэнэ үү? Хүрж ийн гэж. Одоо нэгэнт уурлаа гээд юу ч өөрчлөгдөхгүй шүү дээ. Харин та хоёр дараагийн удаа ингэж болохгүй гэдгийг сайн ойлгож авсан бол болоо. Аав нь аргалчих биз? Хайртай шүү ээжээ. Ээж нь ч гэсэн хайртай шүү. Ээжээ. Харанхуй болчлоо. Би айгаад байна. Яагаад манай гурав ирэхгүй байгаа юм бэ? Ээ чаавас. Юунаас нь айгаад байгаа юм? Энэ нэг юм уу хоёрдугаар анги энэ болохоор цэцэрлэг юм шиг байна. Байж одоо дахиад нэг үзье. За юу минь. Би айгаад байна. Яагаад манай гурав ирэхгүй Энэ цэцэрлэг энэ нэг хоёрдугаар анги юм шиг байна. айгаад байгаа юм? Яг томроод Яаж асуулдаг энэ? Йой. Аа. Зүрх амаар гаргаа ичих юм аа. Та гурав чи яасан уддаг юм бэ? Энэ хоёр цахилгаан гуйчихгүй юу? Би тэг гэж хэлсэн шүү дээ. Та хоёрыг дээ. Яа биш авлаа. Хайраа. Тэр доор нэг айл байна. Үгүй тий очиж уулзсан уу? Үгүй ээ Одоо бид гурав очвол бараг маргааш өглөө Монгол айл тэр улсыг гаргаж ирдэг болсноо аягүй хол айл. Одоо ямар машин төрж байна шүү дээ. Машиндаа очиж дээ. Тэгээ маргааш өглөө тэр айл руу очиж уулзъя. За тэгээд. За. За. Тэгэхээр Шөний тэнгэр юу гэдэг билээ шинэ өглөө. Гэтэ гэгээ гоё ордог шүү дээ. Хүн байна уу? Ашгүй хүний бараа арлаа гэж. Ам бол зургаалаа юм биш үү? Энэ том нь, энэ нь дунд нь, энэ нь яг бас жоохон ах нь, энэ бага нь юм байна. Бид одоо унтчих юм байна. Унтчихсан байх та гэж. Аллаа шүү. Хүн байна уу? Хүн байхгүй. Хүн эзгүй байна гэдэг шиг. Тэгэл хариу өгөхгүй байсан юм биш үү? Би баацхан надаач. Тийм шүү дээ. Та бас хөөс хийгээ. Оо сайхан манай гаруус. Гэж энийг хараа. Оо сайхан гаруудаа гэртэн ч дураараа дэргэж өгдөг гэдэг шиг. Одоо эзний одоо ёстой хуу ёстой цусын цустай нь холилдох болов шүүсийн цустай нь холилдох болов. Ерөнхийдөө баруун болоо дээр үеийн болоод нь бүгд нь дүүрдэг. Алуу миний хүн. За ич. Баа. Энэ утга. Йоо гэрийн эзний ихэс би айгаад байна гэж эдэрний өмнөөс. Дандрах та дуурсан бол надад цай ууж авч Би гараа. Аа за. Аа вэ. Ээжтэй хоёулаа очих уу? За. Аа за баярлалаа. Аа энэ юу нэ? Тантай Элэг штэ. Аа элэг. Миний хүн. Оо яг оо за. Аа төч. Дандрах. Баярлалаа. Асгаа. Юу сайхан. Ээ чаавас би ёо. Брэ. Ээ чаавас. Амархан сайн байцгаана уу? Сайн сайн байна уу. Сайхан цусцгааж байна уу? Сайхан. Сайхан цусч байна уу? Хоёр талаараа сууцгааж үрээ. Ээ чаа. Дур санаа амраа. Энэ нэг хоёрын юм тоодоггүй шүү. Ээ чаавас. Тоож байгаа юм байдаггүй шүү. Хотынхан гэж та. Жинхэнэ даварцсан нөхдүүд. Хоёр талаараа сууцсан. Хүний юманд дураараа хүрээд Хүүе нөө тогоотой эзэн чи бүр юу ч төлмөө аясан бэ. Яа чи Аймар хүмүүс та нар. Йоо дахиад үзье дээ. Яа зүмлэмэд хийсэн ноёо. Та нар нэг хүсмээр хөөхтэй аялал дээр хайгаарай за юу. Яг уу part 2 нь би удахгүй оруулна, заавал та нар хайруулах шаардлагагүй хүний юманд дураараа хүрээд Одоо Хүүе нөө тогоотой эзэн чи бүр юу ч төлмөө аясан бэ. Яа. Ямар аймар хүмүүс вэ та нар. Энэ одоо хонь ямар үнэтэй байгаа вэ? Мах ямар үнэтэй байгаа вэ? Ёстой. Уучлаарай. Бид нар нөгөө сүндэр оргил амралт руу явж байгаад төөрөөд замдаа. Тэгээд дугуй хагараад. Тэгээд олон жаахан хүүхдүүдээ машинд би замдаа оноодоо. Тэгээ арай та туслах уу гэж их хүрээд ирсэн. Тэглээгээ та нар ингэж айлын тогоо шаргыг хоослоо. Энэ хамаг хүнсийг бүр юу ч төлөмж болд юм уу? Ямар муухай улсууд вэ? Үгүй хотоос гарахдаа нөгөө хамаг цүнх сав идэж явах бүх юм орчихож. Мөнгийг төлч. Оо сайхан зооч. Түр чанга үлээ. Юу яриад байгаа? Цүнхэнд байгаа шүү. Өө хотод. За бороо шийдээд.